Сайн бацхан уу. Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг соёл урлагийн газраас санаачлан хэрэгжүүлж байгаа Эко соёл төсөлд соёл урлагийн салбарынхан маань нэгдэж байна. Нүүдэлчдийн ахуй соёл бол Эко соёл байж байна. Ан амьдтай хайрлан хамгаална гэдэг бол экологийн тэнцвэрт байдлыг хадгалахад хамгийн чухал. Инхри бицхэн хүүхдүүдээ ан амьдтыг агнадаг биш хайрладаг болгож хүмүүжүүлцгээе. Эх орондоо хайртай бол яг над шиг байгаарай.